Яг цэцэрлэг тамрагдаж чадахгүй байгаа 72,693 хүүхдийн хотод 38,000 хүүхдэд байгаа. Хөдөөд бол 34,000 хүүхдэд байгаа чинь зэрэг гэж байна. За энэ 34,000 хүүхдийн 20,000 хүүхэд нь бол малчтын хүүхэд юм байлээ. Үндсэндээ бол нөгөө хуйлуурт цэцэрлэгийн хуйлуурт сургалтаар одоо цэцэрлэгийнхаа боловсролыг авдаг ийм хүүхдүүд байгаад байгаа. А тэгэхээр одоо яг энэ удаагийн энэ авж байгаа бодлого бол ерөөсөө яг хамран сурах тойрог дээр нь байгаа цэцэрлэгийн багтаамжийг л бид нар 100% одоо ашиглаж тэр хамран сурах тойрог дээр байгаа цэцэрлэгийн насны хүүхдүүдийг л цэцэрлэгт 100% хамруулахын бүхэл байж болох бүх хөвлөрийг л төрөөс дэмжиж гэж байгаа юм. Төрийн цэцэрлэгийн багтаамжуудыг сайжруулах чиглэлд дэмжинэ. За тухайн тойрог дээр нь тухайн хамран сурах тойрог дээр одоо хувийн цэцэрлэгүүд байвал тэрийг бас бид нар тэр байгаа одоо хүчин чадал багтаамжуудын 100% нь үргэх асуудлуудыг дэмжие. За ингээд мэдээч одоо хүүхд харах үйлчлэгийг бас тухайн хамран сурах тойрог дээр нь зохион байгуулбал тэрийг бас дэмжие гэдэг. Ингээд ерөөсөө энэ халамж одоо ерөөсөө за хүүхд чинь 2 настай учраас одоо таны дансанд мөнгө хийлээ шүү гэсэн үг ерөөсөө биш. Ерөөсөө биш. Эхлээд бид нар төрийн цэцэрлэг яг хамран сурах тойрог дээр байгаа төрийн цэцэрлэгийн санд болгоно. За төрийн цэцэрлэг дээр нь багтаамж байхгүй бол бид нар хувийн цэцэрлэг дээр өвсөх зардлыг нь олгож хувийн цэцэрлэгийн багтаамж 100% төргөнө. За 3 дугаарт нь бол хүүхд харах үйлчлэгийг тэн дээр одоо дэмжинэ. А 4 дугаарт нь бол байгууллагын цэцэрлэгийг дэмжинэ. Гэт ингээд бүх хуулиурт одоо ингээд юунуудыг бүгдийн санал болгоод а тэрв дээр тухайн одоо хамрын сорих төрөг дээр багтаамж нь байгаад хүүхдэд цэцэрлэгт өгөхгүй байх юм бол бид нар тэр улсуудад одоо ингээд нөх хүүхд тэр нэг гоо ховсох зардлын тэр эцэгчүүд нь өгөхгүй л гэсэн үг. Өгөхгүй. Энэ бол халамж биш. Энэ бол нэгэнт одоо 2-оос 5 насны дээр сургуулийн өмнөх боловсролыг төр өөрөө авч явж байгаа учраас бол асуудал ерөөсө 3-оос 2 насны дээр л байгаа байхгүй. А тэрнээс биш 5 нас, 4 нас, 3 нас дээр бол ерөн цэцэрлэгийн хамрагдлалт бол үндсэндээ 80% л хүрчээд байж байгаа. Тэр ч юм өнөөдөр сумууд дээр одоо Өрөнгөн аймгийн сумууд дээр зарим цэцэрлэгүүд бол хүүхдээсээ илүү багтаамжтай цэцэрлэгүүд байсан ийм сумдууд ч хүртэл одоо байгаа юм бэл. Бага. Би таныг тан дээр бүр судалгаагаар харуулж байна. Юугаар сум сумаар. А тэгэхээр одоо энэ удаагийн арга хэмжээ бол мэдээж төвлөрсөн одоо Өрөнгөн бол хүн ам ихтэй одоо аймаг. Өвсгөл аймаг байна. Эрдэнэт байна. Дархан байна. Тийм ээ энэ хотууд дээр цэцэрлэгийн хүртээмжийг одоо сайжруулах чиглэлөө яг энэ бодлогууд нь бас үнэхээр тэр хамран сурах тойрог дээр хүүхдүүд нь цэцэрлэгдээ одоо хамрагдаж чадахгүй байх юм бол энэ бодлого бас ингэж явагданаа.